энэ төсөвтэй холбоотой төсөв хилцэх асуудал их чухал учраас хамтарсан ажлын хэсгээ төсвийн байнгын хороотой байгуулж болох уу? Тэгвэл илүү үр дүнтэй юм шиг санагдсан. Сая бол бид нар хууль зүйн байнгын хороотой хамтарсан ажлын хэсэг байгуулаад ууг нь ажилласан шүү дээ. Тэгээд ер нь бол яг төсөв бол төсвийн байнгын хороогоор илүү одоо хилцэгдэж хариуцаж явж байгаа учраас төсвийн байнгын хорооны өөрсдийнх нь яг энэ мэрэгжил арга зүйн тусалцаа бол эсвэл саналууд нь их чухал юм байлээ. Илүү хурдан одоо гаргая гэх юм бол тэгэд энэ тал дээр нь улсын их хурлын тамгын газар болон төсвийн байнгын хороотой хамтарсан ажлын хэсэг байгуулж болох уу гэсэн ийм саналтай. Одоо яг энэ төсөв хилцэж байгаа дээр яг одоо бидний нэг удаагийн энэ удаад бол ерөөсөө манай байнгын хороо дангаараа хариуцлах хуулиу гэдэг юм. Дангаараа л гэж байна үү? Тийм зарчмын байр суурьтай байгаа.